Монгол тарга, Алтай тарга хэмээх хоёр зүйл тарга Монгол улсын нутаг дэвсгэрт өнөөдөр тархан амьдардаг. Хамгийн түгээмэл Дорнодын их тал нутгаас Алтай өндөр уул хөтлөх энэ уудам нутагт Умард говьоос хойш Монголын хуурай хээр, уулын хээр, өндөр уулын нугт газраар тархан амьдардаг амьтан бол Монгол тарга. Сэлхмийн нуруу орчинд Баянгөлгийн Умард этгээдэд уулах нутгаар Алтай тарга хэмээх нэгэн зүйл тарга бий. Хамгийн их монголчуудын эртнээс хэрэглэж ирсэн, агнаж ирсэн, арьсыг нь арилжааж ирсэн амьтан бол газар дорх шар тос хэмээн нэрлэдэг Монгол тарга. Тарганы хувьд нэгэн онцлог бий. Түүний эвлүүцийн хувьд үзвэл тарга жилийн хагасыг унтаж өнгөрөөдөг. Нөхөн доргон нь өвлийн туршид намар өдөр шин тэнцэх хугацааг бид сайн мэднэ. 9 сарын 22. За энэ орчинд ичээндээ гүн унтахаар ордог. Ичээндээ орж гүн унтаад хавар өдөр шин тэнцэх цагаар буюу 3 сарын 20-дор мөн бас ичээнээсээ гарч үржилд орж удалгүй үржилд орж өрөөдман үлдээдэг. Тарганы хувьд жилийн дийлэнх удирлыг тэр таагүй өвлийн урт удирлыг унтаж өнгөрөөдөг энэ үе. Тэр үеэс нь жинээс гарсны дараа зарим шумалт хүмүүс гарангуут нь агнадаг бас нэг юм шунлын сувдаг сэтгэлээс болж тарга дийлэнх урд өмнө байсан нутгаасаа эрс цөөрсөн. Монгол тарга Дэлхийн Байгальд хамгаалах холбооны дэлхийн дайд ховрдлын зэрэгээрээ уртж болзошгүй хэмээх ангилалд бүртгэгдлээ. Гэтэл монголчууд энэ амьтныг өнөөдөр хороосоор байна. Ахын хэрэгцээ төдийгүй арилжаа 8-ны зорилгоор хэдэн 10 100-аар нь агнаж нийслэл рүү цэвэрлэж энэ бас баригдаж байна. Тарганы хувьд юу онцлог байгаа юм? Энэ бол мэрэгч амьтан. Бид өнөөдөр мэрэгч амьтнаар хооллоод яг түүхэн удан жилдээ идэж ирсэн хэдий ч гэсэн 21-р зуунд мэрэгч амьтнаар ялангуяа элдв халдвар төвчин байгалийн халдвар төвчин тээгч агуулагч энэ амьтнаар арилжаа хийх нь маш эрсдэлтэй. Хэрв Улаанбаатар хотын нийслэлд өвчтөд тарга орж ирээд тарах аваас ялангуяа тэр амьсгалын замаар тархдаг хэлбэр нь тарах аваас Улаанбаатарт амьдарч байгаа монголчуудын бараг дийлэнх нь байгаа. Энэ нутагт гамшиг болно. Гамшиг битгий хэл монголчууд богино хугацаанд өртөх эрсдэл өндөр.